Гэхдээ л одоо зах зээлийн үнд хөдөөж байгаа юм дээр тариалан эрсдлийн дэмжих санчлуу тэнд хөдлөж авч байгаа юм чинь зах зээлийн жишиг үнээ зарлаж байгаа. Эндээс ингээ харахаар яалтчгүй өнөөдөр гурилын үн дэлхийн зах зээлээс давл 2 дахинаас илүү үнэтэй байх нөхцөл байдлыг л бий болгож байна. Тэр 120 доллар 200 долллараар бодоод үзтээ. Тэгэхээр энэ бүгд чинь өөрөө бодлогын хувьд яалтчгүй энэний цаанд дахиад Монгол ард түмэл хохирч шít. Хоёр дахин үнэтэй гурил идэж шít. Энэ тэгээд дахиад төрийн бодлого юм уу? Чи Монгол улсын иргэд хожих ёстой үсттэй. Тэнд нэг үндэсний аюулгүй байдал, амар гоё их урамч, гоё санаачлагуудын ард талд баахан халамж татаас тавиад нөгөө талд нь тэгээд дахиад нөгөө иргэд чинь хохирчих ёстой юу? Тэгэхээр энэний цаана яг одоо энийн дээр бодлогын хилэлцүүлэг, магадгүй бас тодорхой хэмжээний дэмжлэг, техник технологийн бензин тус шатхууны дэмжлэг мэдхгүй нэг жоохон дэмжлэгүүд байдаг байж магадгүй. Гэхдээ эн чинь өөрөө тэр баланс тэнцвэрч нь яг өнөөдөр бол алдагдчихлаа шүү дээ.